Тимэ энэ удаа пипи яг одоо надтай цуцтан би ай бел бел ай яа бел та пипи малтхан мэн ууц Хойлоо ширхэн газар толлох. Search now, and now, search now. Хүлтэн. Ямар ч төвсөггүй лүү. Яаж төвсөггүй бол утгагүй.
шоколадин. Утгахгүй зүсэг гээд. Би ийм бамбан юмтай биш. Би ийм вафу юмтай биш. Хоши би бүмчээ одоо билж байгаа юм уу? Чи чи мистер Рой ийм юм уу? Яг оо чи ийм биш биби. Царайжна л ийм. Биби. Ой, ой, бибі. Та ти чи бідіга усе? Show yourself, мути, бібі. Бібі, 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 тэгвэл би Тэбит хочла. Бэти бэти бэти. Тэбит хочла бинг чонгос. Бэти. Яге. Ти миний харахгүй шүү. Захид ул захид улаа. За болбор шаа. Ийм бол миний зүсэг юм. Ийм бол миний хүн байгаа юм. За хийс тэ бигэн фи хийе хац гинвэ. Чиний бол туула юу? Чиний хол. Би ба тавц захаза.